Нээлттэй боловсрол гэдэг талаар бол та бүхэн сонссон, зарим нь мэддэг, зарим нь одоо нээлттэй онлайн хичээл үзэж байгаа, үзсэн туршлагатай ийм олон улсад амьд улсууд байгаа гэж бодож байна. Тийм учраас энэ семинарын гол зорилго бол юу гэхээр энэ одоо олон өөрсдийнхөө туршлагыг нэгтгэж нэгдсэн ойлголттой болох, зэрэгцэлэх ийм одоо зорилгоор бид энэ семинарыг зохион байгуулж байгаа. Ялангуяа нэгдүгээр хэсэгт бол таамаглаж нэг шинээр айлтар юм бол мэдэхгүй юу, мэдэхгүй юм бол гарахгүй байна. Гэхдээ ямар ч байсан та нарын одоо сонссон, үзсэн, харсан бүх юмнуудыг жоохон зэгцэлж Монголын хувьд бол энэ чиглэл дээр бас нэгдсэн ойлголттой болохгүй болохгүй байна гэсэн ийм зүйлийг ярих гэсэн юм аа. Тэгэхээр зүйлсээр бол би энэ юм хэлий. Тэр олон улсууд миний өмнөх лекцүүдийг сонсч байсан учраас адилхан юм хар бат. Би жоохон өөр гарын өөр өнцгөр тайлбарлахыг бодъё. Ер нь бол боловсролын талаар хамгийн одоо түгээмэл бол дугуур юу бол бүтээлүүд ЮНЕСКО-гоос гарсан хоёр бүтээлүүд. Энэ бол learning to be, learning to creation. Энэ хоёр нь бол одоо ер нь дэлхийн хэмжээнд боловсролын ерөнхий чиг амлалыг тодорхойлж байгаа юм. За тэгээд энэ хэлсэн. Тэр learning to be гэдэг нь бол насан туршийн боловсрол хэрэгтэй шүү гэдгийг ийм л мессеж өгсөн. Үүр 72 он дэлхийн нийтээр насан туршдаа хүн сурах ёстой байх шиг би өгсөн. Тэр нээлттэй боловсрол гэдэг чинь насан туршийн боловсрол нь бас дэмжиж байгаа чиглэл. Дараагийн энэ суралцахуй түүнд нүгцэн эрдэнэс гэдэг энэ номонд бол энэ хүн яаж та сурдгийг гэдгийг ерөн одоо чиглэлээр дагуулж өгсөн. Болбол багн тийлэр гэдэг тийм үү? Хүн юм мэдхийн тулд сурдаг, хүн хийж чадхын тулд сурдаг, хүн болохын тулд сурдаг. Энэ нь жоохон манай зохиолтой байж магадгүй сүүлийн үеийн хамттай амьдарч сурах. Ийм дөрвөн чиглэлээр хүн сурдаг. Тэгэхээр бид нар бол мэдхийн тулд сурах гэдгийг маш сайн хэлж байна. Одоо хийхийн тулд сурах гэдгээр энэ CDI гэдэг нь янз бүрийн юм аа гэж байна. За сүүлийн үед энэ хүмүүжлийн асуудал эргээд яг хүчтэй яригдж эхэлж байна. Энэ бол одоо хүн бол энэ 21-р зууны Global Citizenship Education гэдэг одоо ЮНЕСКО-гийн олон улсын байгууллага гэж байна. Тэгэхээр хамттай амьдрал гэдэг нь дараач байна. Тэгээд 15 онд би энэ хилцүүлэгтээд тэр бүрүүлт нь олд ажиллаж байсан. Манай одоо боловсрол хариуцсан дэд захирал Чан Тан, Чин Тан гэдэг хүн байсан. Тэр хүн Бокова хоёр нийлээ. Яруусо урд том бүтээлээ гаргаж ирсэн гэж байна. Урдхаа гаргахтаа тэгээд бүтээл том тийм толгой бүтээл болж чадаагүй. Зөвхөн хүмүүсийн санааг одоо провокацийн тийм оршуул гарсан. Энэ нь бол эрицентийн юм гэдэг юм. За өнөөгийн нийгэм ямар уу гэдэг нь Гука гэж хэлсэн. Тэгээд энэ дээр хамгийн гол юм бол боловсрол нийгмийн байдал биш, бүх нийтийн байдал. Тэгэхээр мэдлэг бүх нийтийн байдал юм бол мэдлэгийг нэг хүн, нэг институт, нэг улс одоо өөртөө ингээд хөнгөлөөд байх боломжтой болж байна. Энэ л яг нээлттэй боловсролын одоо философийн үндсэн юм энд гарч ирж байна. Мэдлэг бүх нийтийн байдал. Хэнт ч үстэй. Дараа. Дэлхийн банк өнгөрсөн жил энэ learning гэдэг юм том тайлбар. Learning Дэлхийн банк анх удаа энэ сурцгын анхаарал татсан. Энэ сурцгын гэдэг энийг ерөөсөө бид анхаарал. Тэгэхээр энэ бидний өнөөдөр цааны дараа ярих сурцгын дизайн гэдэг нь бол энэ юу болж байна вэ? Ер нь бол энэ одоо ингээд боловсролын статистикийг үз. Өчигдөр хуржигдсан энэ NDP гэдэг Монголын боловсролын сектор анализ гэмээ. Background study гэдэг нэг хэлцлээ. Энд дээр ямар мэдээлэл байна? Эхлээд эмэгтэй хөдөө хоол хүүс. За тэгээд одоо юу вэ гэвэл анги янтаа тэр ийм юм уу гэхдээ яг сурцгын талын мэдээлэл байх. Энэ ганцхан Монгол биш. Дэлхийн нийтлэг. Тийм учраас дэлхийн банк ийм тайлбар гаргасан. Ер нь сурах үйл ажиллагааг одоо үнэлдэг
learning analytics гэдэг юм байхгүй байна гэж. Энийг л одоо дэлхийн банк анхаарсан. Тэгэхээр learning analytics. Дэлхийн эдийн засгийн форум, аж үйлдвэрийн дэвлгээр хавсаа байна. Энийг одоо яриад байна. Тэгээд 17 онд энэ Global Human Capital Report гэж. Хүний капитал. Хүний капиталыг дөрвөн үзүүлэлтээр тодорхойлж байна. Нэгд нь оюуны чадвар. Монголчууд оюуны чадвараа дэлхийд 11 болж байна. Тэгэхээр монголчууд бол их монгол болсон биш, ер нь бол чадвартай оюуны чадвар. А монголчууд оюуны чадвараа хэрэгж чадж байна. Оюун эзэмсэн мэдлэг боловсрлоо баялаг үтэй чадж байна. Тэрийг одоо орлого болсон хэрэгсэл болгож чадж байна гэдэг чадахгүй. Бид нэр 49 130 орноос тань мэдлэг хэр зэрэг шингэсэн байна вэ гэдэг тодорхой. Эргээр нь үзсэн чинь манай 130 орноос 110. Өөрөөр хэлэх юм бол Монгол улс экспортод өнөөдөр юу гаргаж байна? Оюуны үнэтэй гаргаж байна. Тэр мартгүй ганц нэг Японы компани салбар залуучууд юм хийгээд софтвер аппликейшн хийгээд гаргаж байгаа. Эзлэх хувь нь маш гоё. Нүүрсээ гаргаж байна, засийн байшингаа гаргаж байна, угаас нь олоо гаргаж байна. Тэнд маар эзэлж байгаа мэдлэг, шингэсэн мэдлэг одоо манай нэгжлийн улсууд шүүмжилж байгаа нь байгаа шүү дээ. Байгаа баг. Гэхдээ хангалтгүй. Тэгэхээр энэ ийм орчин бид нэр амьдарч байж, дээд боловсролоо уламжлалтаар яг нөгөө байсан 30-30 оноос хойш ингээд 60-70 он, 80 он, 90 он, 2000 он хүртэл явсан тэр уламжлалт арваараа явуулах бол болцоо. Болцоо болж байна. Тэр төр өөрчлөлт байсан. Энийг өөрчлөх нэг арга зам бол нээлт. Тэгэхээр өрөөнөөс хойш миний яриа дараах ойлголттой байсан юм. Энэ видео бол их хөнгөн 10 минут таавын хэсгтэйгээр ингэж өччих шиг болно. Тэгэхээр ийм одоо видеоны давуу тал нь юу юм бэ? Бид нар одоо ийм мэдээллийг багшин гэдэг өндөр үнэтэй багшаараа гэдэг заавал хичээл заавал ингэж мөнгө төлөөд байх уу? 10 минутын видео хэрэгсэл энэ тэгээд интернетээр онлайнаар хинч үзтэй хинч төрөлтэй тэр заалын 300 хүртэл 130 хүртэл шүү. Бүхний дээр үзэх юм болцоод байна. Энэ нь л одоо энэ нээлттэй уулзсан давуу тал нь орсож байгаа байна. Тийм учраас сая ярьсан Джон Даниэл гэдэг нь тэр үнэ хэлсэн юм яг асуух юм байна. Индира Гандийн нээлттэй сургалтын баяр хүн сая сургалтч. Энэ нь чанар хөтлөн өсөх юм асуудал. Энд бол ерөөсөө үнхээр одоо сайсаар манай улсын дээд боловсрол бол тэр хүртээж нь одоо 80% байгаа шүү. Дээд сургууль хийсэн насны хүүхдийн дээд сургууль хийсэн хувь 80 хүрчихэж байгаа. Age participation rate гэж тийм үзүүлэлттэй. 80 хүрчихсэн. Тоочлаа. Аач. Тэгэхээр тэр хүртээж нь ингэж өсөж байгаа учраас чанар бол өндөр болно гэж өөрөө ерөөсөө боломж байхгүй. Манай үгтэн өсөх гэдэг бол одоо бид нар мэднэ шүү дээ. Ямар их гэж аа ямар их хэвээр шууд хэлцээ болно. Тэгэхээр энэ нэлээд бол өсөх, үгтэн өсөх, чанараа ч өсөх, өсөхөө болно гэсэн энэ л үндсэн ойлголтод тулгуурлаж байна. За ингээд сая видеоноос та нар харсан ер нь бол нээлттэй болсон 3 чиглэлээр одоо хөгжиж байна. Энэ 3-аар бол зөвхөн үгтэй өнөөдөр бидний энэ 3 чиглэлийг нэлээсээ ойлгох хэрэгтэй. Эхний чиглэл нь Token Educational Resource гэдэг. Сургалтын нээлттэй нөөц материалыг бид нар ашиглаж байна. Энэ интернетээр маш олон сургалтын нээлттэй нөөц материалууд байна. Манайд хоёрдог нь бол мөнгө. Нийтийг амарсан нээлттэй хичээл. За гуравдог нь бол нээлттэй сургалт. За энэ тухай бид
아니, 갔다가 이제 만나야 백패스 간다. 이렇게 해서. 바둑축신 사이, 아, 유타 하포터가 되게 상하수다. 그치? 네, 근데 요리고 소화하는 아시겠다. 이거 아빠가 이때 소화하는 아시겠다. 빌리크스 칼 아시겠다. 이거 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 одоо би багш юм дээр оюутан журналд тэмдэглэсэн баг. Дугаарын цаг бол оюутан явж байгаа. А дараа нь 20 дөрөв үсэг байгаа. Тэгэхээр тэр дөрөв үсэгтээ аль хариултыг сонгох вэ? A B C D. Тэр зөв хариултаа дэш нь харуулаад а тэр тохиолдолд би уцаараа та бүхний хариултыг сканерлаад яг файлын real time дээр хэдэн хувийн одоо ямар санал өгч байгаа нэг юм үүсэх боломжтой. Тийм. Санал асуулт байна. Яа. За тэгэхээр та бүхэн асуултаа хараад хариултаа бичгэж гэнэ үү? Тийм. Уцаа хэлж байгаа. Энд дээр чинийгэн сургал суралцах үйл явцыг энд болгох гарчлах гэдэгээр 14 хүн ажилласан байна. Боловсролын чанарыг дээшлүүлэх гэдэгээр 12, боловсролын хөдөлгөөнийг нэмэгдүүлэх гэдэгээр бас 12. Наад ийм ерөнхий хамтлага энэ бол зүгээр хамтлага. Зүгээр яг хичээл дээр багшны хэрэгэлбэл оюутан бүрийнхээ нэрийн яаж ажилласан бүх нарийн статистик авчийн өрөөний дэлхийн баг хэлээд байгаа гөрөн аналитик сервис юм чинь шууд ингэ гараад ирэх болно. Аа уухан сургалтын процессыг явуулсан дараа мэдээлэл өрөө мэддэг байсан тэр болчихно бүрийн өнөрөө ийм их хөө технологи ашиглаад дараа нь дор нь одоо мэдэрч сургалтанда өөрчлөлт оруулах юм уу? Ямар тасарыг үүгээр өөрөө мэдэрч одоо ийм асуудал эннээс өөр зөндөө технологиор гаргаж тарих болохыг хэрэгжүүлсэн. Google талаас өнгөж, тэр бол гар утсаараа ийм гар дээр хүн болгон гар утсаараа ариутгаар ирээд үнэ бас мэдээлэл өгсөн. Тэгэхээр сургалтын нэрлэлтэд нөөц нөхрөл байхаар сайн мэдээ олж байгаа үзлэр тэр энэ тэргүүлэх одоо платформуудын талаар мэдээлэл өгсөн байгаа. Тэгэхээр манай цуврал сэтгүүлдээ бас илүү дэлгэр болон сайтлаад өгсөн байгаа. Тэгэхээр эндээс зүгээр жишээ болгоод өөрийн хичээлд ашигладаг одоо зөв сан хичээлд ашигладаг видео тавчхан харуулъя. Эндээр том joint in the body. However, this large range of motion can also lead to shoulder joint problems. Understanding the different parts of the shoulder can help. Мон аа машины бүтэц юм уу таах гэдэг. Тэгэхээр дараагийн нэг зүйл бол энэ нийтлэг амарсан онлайн хэлтэлийн платформ. Тэгэхээр энэ дээр мөн өөрийн материал заагч материал дэсгүүс одоо суур хичээлийн хувь за жишээлхэн бол тавшлын зөвхөн одоо 3 цаг суралцах хэмжих боломжтой. Тэгээд хүчлийн ажлын диаграм материалын механик шинжээр ажлын хүчлийг ууж гээд а тэгээд дотроо 5 видео бид 35 минутын 11 одоо унших хэсэг параграфтай тэгээд мөн өөрийгөө шалгах асуулттай ийм байдлаар хийгдсэн. А тэгээд яг нь одоо суур чатаса их модул модулаараа агсан 2 3 4 гэх мэтэр юм уу явагддаг. Аа мөн яг бодит хийцээс одоо инженерийн бодит хийцээс тооцоо схемийг яаж шалгах вэ? Аа мөн бодит хийцээр ирж байгаа ачаалал жишээлбэл онцны
талбарчтай жаачлал ямар болов энэ төр зүйлүүдийг яаж олох вэ гэхээр видео үзэх юм бол you need to have basic engineering mechanics concept and дотроо ямар агуулгатай байгаа юм. Introduction to engineering mechanics is external loads analyzing their behavior. This current course is the foundation for all structural and machine design. We will look at the internal forces and look for failures. And allow the development of characteristic stretch range curves that are proved and engineering. You'll find санаач бол мөн олон одоо санаач бол аваад хэрэгтэй нэг жил юм ер нь орчин үеийн одоо эсвэлгийн багтмал инженерийн сүмцэн сэтгэлчүүр одоо яаж өөрчлөгдөж байна хандлагын хөрөнгө гэдэг талаар орч мэдээлэл өгье. Тэгэхээр жишээлбэл заагчид материал эсвэлгийн одоо үндсэн топ гэсэн бол үүсдэг гурван сэтгэлчүүр нэгдүгээр хайлтлал зохиогчдоор персонал эдьюкейшн гэдгээр гадраас гарддаг. А дараа нь гүйдмэ зохиогчтой сингэж тэгээд бир зохиогчтой макрим хийгээ эхлэн гаргадаг номнууд байна. Тэгэхээр энэ номнуудээр сурахчгууд үндсэн сурахчгууд дээр юу байна вэ гэхээр нэгдүгээр яг уламжлалт текст хэлбэрээр цаасан ном байхаас гадна түүний дагалтсан онлайн платформ дээрээс нь одоо гар утас упаатыг хэрэгслүүдэд зориулсан аппликейшнүүд хөгжиж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо их багшаар заатын багшаар орж олно. Эсвэл оюутнаар багшаар орсон тохиолдолд багш тэнд дээр PowerPoint-оор бичлэгийг зориулсан зураг тэрийг өөрчлөх боломжтой хэлбэрүүд их мэтэр байна. Оюутан орсон тохиолдолд одоо өөрийгөө сорьж шалгах quiz асуултууд мөн лекцийн нөт тэмдэглэл консультэй боломжтой суур мэдээлэлтэй зүйлүүд нь хангагдсан их мэтэр ингээд ахур одоо сурах сургалцах процессыг дэмжих зүйлийг хийж явж байна гэсэн. За дараа нь энэ дээр бид нар одоо энэ дээр санаа аваад өөрсдийнхөө хэмжээнд хөгжүүлж явж байгаа. Тэгэхээр процесс бол чи видео бичлэгтэйг дэмжих болох нь одоо энэ жишээ болохыг таньдсан. Видео бичлэгийг хийгээд оюутан уншихаас гадна уншиж суралцахаас гадна түүний багш хэрхэн зааж байгааг өөрөө багшаар заалгаж байгаа юм дээр харах сурах боломжтой. Тэгэхээр ихтэй QR код уншуулсан тийм байна. Тэгэхээр одоо YouTube-ийн холбоотой видео орно. Тэгэхээр яг тэр хэсэг дээр яг энэ хэсгийг багш хэрхэн тайлбарлаж байгаа юм бэ? Яг өөрийнхөө багшаар заалгаж байгаа юм шиг нүүр нүгэ харагдаж байгаа. Мэтэр виртуал байдлаар үзэх боломжтой. Хөвгөрөө хийсэн байгаа. За мөн оюутнууд рахын тулд модул гарна гэсэн байдлаар одоо илтгэсэн видео хийдэг юм уу да. А дээрэс нь мөн юмнууд дээр өгөөс гадна концепт одоо оюутан ажиллах дэвтэр дээр нь хуваахад мөн шаардлагатай хүн хэцүү схем зургуудыг урьчилж өгөөд тэр нэр тэмдэглэх боломжтой ба хийх. А дээрэс нь бирийн даалгавар аваад хийсэн оюутан буцаагаад даалгавраа заавал багшаа биеэрээ ярьж асуухгүйгээр одоо видео бичлэг хийгээд түүнийг онлайн модулаар хацаа шалгуулдаг QR код гэдэг юм тийм байлаа. Би нэг юм байна. Антарх мастер. За яг энэ нэг гурван чиглэлээр дэлхийд маш их олон юм бийтж байна. Тэгэхээр манай улс бас юм хийж байна. Тэрийг нэг туршаа харуул. Манай Монгол улс их сургуулийн онлайн нэгтгэл онлайн платформд үе хичээлүүд эхлэх чинь гэж хэлж байна. Монгол улсын боловсролын их сургуулиудаар бас мэдээллийн технологийн зааны сургалтын алба байгуулалт байсан. Тодорхой ажлууд бас хийгдэж байна. Энэ зүйл хичээлүүд үүсгэсэн нь бас юм. Дараа нь Улаан дэнтэр их сургуулиудаар өмнө нь бол ийм сургууль хийжсэн. Тэн дээр бол ийм хичээл хийсэн. Энэ хичээлүүд нь ер нь инженерийн чиглэлийн бол 100-аас хичээл 100-аас хичээл байгаа. Тэгэхээр энэ хичээл нь болохоор цааш мөнгө тавьсан төлбөртэй. Энэ үнсэн бол мөнгө төлөнтэй нэг хичээл болох биш олоо. Цааш
One language I want to describe that the industry was number which is being achieved for the first time. That's it. So you read us after pulling up and the social domain application page. Тэгээд эндээс юу хэлэх гэдэг нь энэ бүхнийг ингээ хараад үзэхээр нэг юу байна? Координат байна. Тэгээд энэ бүгд харсан шүү дээ. Жишээ нь анх одоо өөр яваа хийм хэмээр бол гадаад бол маш гоё сургалтын одоо хуучин бол өгдөг юм гэж ярьдаг. Одоо хөдөлгөөл дэлхийн юм бүгэн болсон. Тэгээд тэр нь бол үн төлбөргүй. Тэр Creative Commons гэдэг нэртэй лицензээр хэрэгжсэн. Тэрийг бол одоо хэн ч аваад хэрэгж болно, өөр юм болоод байна. Тэгэхээр бид нар бол одоо шийдэх ёстой байна. Зүгээр нэг хийх юм бол гэж одоо нэг юм үзүүлэхтэй биш. Энэ хичээлийн чанарыг сайжруулах нь бол энд нэг ийм юм хэрэгтэй. Энэгээр юм байхгүй юу гадаа. Байвал тэгвэл тэр нь аваад монголчлал тэгэл хийчихвэл илүү их ашигтай байна. Тэгээ бид нар бол нэг энэ юу хиймээр дараа яаж гэдэг нь зорилгоо нэг сайн одоо тодорхой болгож чадахгүй байсан. Ер нь бол зөвхөн санаа байдаг, эрмэлзэл байдаг, хүсэл байдаг, гоё юм үнэлчээ гэж боддог. А гэхдээ энэ чинь эцсийн эцэст хүнд юу хүрэх юм бэ? Энийг үсүүлээд ямар хөрөнгө төрөх юм бэ гэдгээр нэг сайн бодож чадахгүй байсан. Тэгм учраас өнөөдрийн семинарын хэлэлцүүлэг дээр таа бүхэн сандаа гэж болов. Бид нэр одоо энэ нээлттэй боловсруулалтыг манай хэрэгжүүлэх юм бол бид нар яаж хийх вэ? Ямар одоо чиг ямар хэрэгцүүлэг үүнээс ямар одоо дэлгэн лог тэгээд одоо стандарт ийм юмнууд хэрэгтэй гэдгийг бид нар энэ дээр хэлэлцэл ярилцах юм аа.